одоо хорингур оны төсөв боловсрогдож байгаатай холбогдуулж өөрчлөлт оруулахаар орж ирж байна. Тэгэхээр мэдээ нэлээ олон тоон дээр өөрчлөлт орцсон юм билээ. Сая асуулаа, тэгэл тодорхой хариулт юмнууд өгөгдөж байх шиг байна. Гэхдээ бид хуулийн хязгаарт гээд ингээд дээд хэмжээний тоо тавьчихад баймгүй байна. Улсын чинь засгийн газрын өөр өнөөдөр яг хэд байгаа юм? 2023 онд бид ямар одоо шаардлага үндэслэлээр хэдийн хэмжээний юм нэмэгдүүлэхин гэдэг юм дээр тооцож тоо тавихгүй бол энэ нийгэмдэч буруу мэдээлэл өгөөд байгаа. А ер нь тооцоолсны хувьд ч буруу үзүүл байхгүй юу? Дээд хэмжээ 65% байж болох юм гэсэн тэр хуулийн заалтаар авчиж тоо тавьчихад ингээд ард түмний гişүүдийг төөргдүүлээд байдгаа болчихмоор байна. Энүүнийг нэг зөв болгож өгөөч. 8.7 тэрбум долларын өр байгаа юм шиг байгаа юм би тэгж ойлгоод байгаа юм. Тэрийн валютын үнцээр нь тооцоод үзэхээр зэрэг би нэг 30 орчим их найдын асуудал байгаа мó гэж харагдаад байгаа. Гэтэл та бүхэн 35 гаргаад тавьчихад ингээд иргэд олон төмнийгч энэ гişүүдийгч төөргдүүлээд баймгүй байна. Бодит тоогоо тавьмаар байна. Нэг. Хоёр дахь зүйл бодвол энэ халамжийн зардал 1.5 орчим их найдаар өсчихж байгаа юм байна. Хүүхдийн мөнгөнийх нь юу инлүүгөө ороод ирж байгаа юм байна гэж ингэж харагдаж байгаа. Ард тэр ирээдүйн өв сангийн тухай хуулийн дээр бас биднээс 65-ыг теглэх тухай асуудал яриад ерөөсөө ирээдүйн өв санлуугаан энэ жил хөрөнгө хуваарлахгүй байлгах инлүүгөө оруулж ирж хүүхдийн мөнгө рүүгээ гаргах тухай асуудал яригдж байгаа юм байна гэж ингэж ойлгож байгаа. Энэ мэдээлэл юмнуудаа их зөв болгож ярихгүй бол бид халамжаас хөдөлмөрийн тухай яриад байдаг. Тэгсэн хэрнээ халамжийн зардал нь өмнөх онтой нь харьцуулаад үзэхээр зэрэг 1.5 их 4 их найдаар өсчихөд яваад байдаг ийм байж боломгүй байна л да. Тэгэхээр энүүнийг бас та бүхэн мэн энэ зөв үзүүлэлт эр навч хэрэглэх тухай асуудал байх юм болов уу гэсэн нэг ийм зүйл байгаад байгаа маа гэж. За яг бай төсвийн хүрээний мэдэгдэлд орлого зардал хоёрыг одоо нэмэгдүүлж болдго юм байж. Энэ хөрөнгийн зардлын чинь хэмжээ яагаад 4.4-ийн төсөөлөлтөд явж байсан юу үзүүлэлт 5.3 их найд болоод өсчихдг юм бэ? Энийний цаана юу байгаад байгаа юм бэ? Энүүн дээр нэг тов тодорхой мэдээлэл авмаар байна. Уг нь биднүүсийн барих ёстой асуудал бол энэ төсвийн хүрээний мэдэгдэл нь тэр төсвийн тогтвортой байдлын тухай хууль нь өрийн удирдлагын хууль эдгээр нь ер нь нэлээд тогтвортой байж байж энэ эдийн засгийн үзүүлэлтүүдэд түүндээ нийцүүлж авч явахын тулд холбогдох зохицуулт арга хэмжээнүүдэн авч ингэснээр л эдийн засаг төсөв санхүүгийн чинь эргүүлжүүлэлтийн асуудал за бас гайгүй үзүүлэлтүүд гарах энүүгээр нь дамжиж энэ улс орны чинь эдийн засгийн өсөлт, иргэдийн ам амжиргааны асуудал нь хангагдж явах ёстой л дээ. Цаг үеийн нөхцөл байдал хүнд байна гэдээ ингээл ховсон өөрчлөгддөг системээр хуулиндаа жилд 2-3 удаа гар хүрээл яваад байх юм бол бидэнд хизээч нааштай үзүүлэлт үр дүн гарахгүй. Хүнд байгаа нь үнэн. Тэрийг даван туулах гэж нилээдгүй арга хэмжээнүүдийг зохицуулж яваа нь үнэн. Гэхдээ л бид тодорхой тоон үзүүлэлтүүд дотроо тогтвортой барьж захирагдж явах тухай л асуудал байгаад байна л д. Энийгээ биднээс сахилгын тухай ярьцгаагаад байгаа юм шиг байгаа юм. Ингиж явж чадвал наад үзүүлэлт юмнууд чинь гайгүй уулна гарах болов уу гэж бодоод байх юм. Тэгээд тех янзгүй болтол нь өөрчлөлтөд байгаа учраас бид за зочин танилцуулъя.